Group амжилтаар нахиалсан он жилүүд 1990 он Монс Косметик компани анхлан үүсгэн байгуулагдаж, гоо сайхны үйлдвэрлэл худалдааны чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. 1991 он Монс Улаанбаатар компани анхлан үүсгэн байгуулагдаж, өдгөө 11 Farm Market 16 эмийн сантаагаар үйл ажиллагаагаа явуулж байна. 1993 он Монс Farm Trade компани дэлхийн шилдэг үйлдвэрлэгчдийн чанартай бүтээгдэхүүнийг эх орондоо нийлүүлэх үндсэн зорилготой ажиллаж байна. 1996 он эм судлалын хүрээлэн ховор, ховордож буй эмийн ургалыг таримжуулах, утгашуулах даалгавар ажлуудыг хийж эрүүл мэндийн салбарт нэгэн шинэ хуудсыг нээв. 2000 он Монс дээд сургууль анхлан үүсгэн байгуулагдаж, анагаах ухааны салбарт чадварлаг боловсон хүчин бэлтгэх их дээд сургууль нэгээр нэмэгдлээ. Монс дэлгэрэх хадгалан зээлийн хоршоон өдгөө 10 дахь жилдээ үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. 2007 он Монс Хаус Холд компани гэр ахуйн болон эмчилгээний гоо сайхны бүтээгдэхүүний импортын худалдаа эрхэлж байна. 2011 он Монс хүнс, эрүүл мэндийн хүнс, биологийн этик бүтээгдэхүүн үйлдвэрлэл явуулж байна. 2011 он Монс Construction компани орчин цагийн барилгын салбарт чанартай бүтээн байгуулалтуудыг босгож эхэллээ. Ингүү их хөдөлмөрөөр бид бүхнийг цогцлоож, над жүжрүү хөнөглөж Монс Group-ыг бүтээв. Агуу түүхийн үргэлжлэлийг бид хамтдаа бичилцэж, итгэл төрүүлэх ирээдүйг цогцлооно. Эрүүл мэндийг түгээгч Монс Group.